Амралтын цэник хөтөлбөрийг Mobicom танд хүргэж байна. Та бүхэн сайхан амарч байна уу? Таны амралтын зориулсан бэлтгэсэн Bloomberg-ийн амралтын цэник хөтөлбөр эхэлж байна. Өнгөрсөн 12 дугаар сард үндсэн хуулийн цэцийн дүгнэлт Монголын банкны холбооны шийдвэрээр төр зогсон үйлчлэл хэд хөрөнгө барьцаалсан зээлийг иргэн олгох тухай асуудал оны эхний 7 хоногийн хамгийн халуун сэдв байлаа. Амралтын цэник хөтөлбөрийн эхний хагас цагийн турш би та бүхэнд энэ хөтөлбөртэй холбоотой гол мэдээллийг тусгайлан хүргэх болно. Тэр иргэний олон үйлчлэл хэд хөрөнгөний барьцааны тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг баасан гарагт улсын их хурлд өргөн барьлаа. Хуулийн төслийг эх 7 хоногт улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцсэнэ гэж улсын их хурлын дарга инх болт мэдээлсэн байна. Хууль эргэцсэн хүрээнд тодорхой өөрчлөлт хийгдснээр ипотекийн зээл хэвийн олгогдож эхлэх боломжтой болох юм. Монгол улсын санхүүгийн системийн суурь гэж байдаг бол ипотекийн зээл бол одоо суурь нь болсон. Америкийн ипотекийн зээл GDP-тэйгээ адилхан буюу 110%-тай явж байгаа. Манайд ердөө 20% төхөж байгаа тийм үү? Тэгэхээр бид нарт маш их сайн байна гэсэн үг. Энэ 5.2 их найд бол дөнгөж их л байгаа. 3 жилийн дотор бид нар 5.2 их найд төрсөн. Нийгмийн дунд давхаргыг өргөсүүлж байгаа хамгийн гол хэрэгсэл болсон байна. Дунд давхар гэдэг бол ажилтаа орлоготой байранд суудаг одоо нэгэнд байртаа болсон дараагийн машин жишээ ингээд нөгөө хэрэглээ өсч байгаа. За дундаж давхардлын хуримтлал бол баг байдгуутай адилхан байсан. Сүүлийн 22 жил. 0-5 одоо бол 20%. Өрхийн ялангуяа дундаж давхаргын зардлын бүтцийг нь маш эерэг болгодог учраас талын 45% хүчээр хуримтлуулдаг учраас 100% ангуулгаар гаргачихсан нийт орлогын 45% нь хөрөнгөлүүлдэг учраас яваандаа инфляцид энэ маань эргээр нөлөөлөлт. 14% инфляцтай байхад бид нар 8-аар ихлүүлж чадчихсан. Санаандгүй тоо байгаагүй. Санаандгүй тоо биш гэдэг нь өнөөдөр нотлогдож байгаа. Инфляц 2.9 тэр үед бид нар инфляцийг 6 болно гэж харж ирсэн 3 жилийн өмнө. А өнөөдөр энэ маань 2.9 болсон учраас дахиад бид нарт нэмээд боломж бий болж байна л гэсэн үг. Тэр цагийн сэргээ өмнө гарна гэдэг нь тодорхой байж. Тэр энэ хууль гарснараа бол өнөөдөр бүл 8% зээлийг өгж явах үед бол 1 метр квадрат 1,300 орчим мянган төгрөгийн төлбөрийн чадвартай байж ийж авч исэн бол өнөөдөр энэ хууль батлагдаж гарснараа сарын одоо нэг өрхийн орлого 450 мянган төгрөгтэй өрхийн орлого бол одоо 40 метр квадрат байранд авах боломжийг бүрдүүлж байна л гэсэн. Тэгэхээр бол энэ бол зарчмын асар том ялгаа харагдж байна л гэсэн. Тэр одоогийн байдлаар Монгол улсын нийт хүн амын 5%, 8% хүүтэй зээлийн хөлбөрт хамрагдаж орон сууцтай болсон байна. Тодорхой юм бол ипотекийн 8% хүүтэй зээл олгож эхэлснээс хойш 2.5 жилийн хугацаанд 47.5 мянган өрх орон сууцтай болж байна. Мөн 160 мянган иргэн өглөө болгон орон сууцны 8% зээлээ төлөхийн тулд ажилдаа явж сард 28 тэрбум төгрөгийг зээлийн иргэн төлөлтөд одоо зарцуулан хуримтлуулж байна. Өөрөөр хэлэх юм бол нэг зээлдэгчийн сард төлөх мөнгөний дундаж хэмжээ 470 мянган төгрөг байна. 8% хүүтэй зээл олгож эхлэхээс өмнө 18.2% дундаж хүүтэй ипотекийн зээл олгож байсан. Өнгөрсөн хугацаанд ипотекийн зээлтэй 19.4 мянган өрх зээлийнхээ хүүг 8% руу шилжүүлж сард төлөх зээлийн иргэн төлөлтөөс хамгийн багадаа 180 мянган төгрөгийг хэмнэж чадсан байна. Яг үн шиг 8% зээлийг одоо зээлийн хүүг 5% болгож бууруулсаар сард төлөх зээлийн төлбөрийн хэмжээ буурч эдийн засагт эргэлдэх мөнгөний хэмжээ тодорхой хуваар нэмэгдэхээр байгааг эдийн засагчид онцолж байна. За энэ хэмжээгээр иргэдийн бодит мөнгө орлого нэмэгдэж худалдан авах чадварыг дээшлүүлэхэд чухал нөлөөтэй байх юм. Гэхдээ орон сууцны 8% зээлийн хөлбөрийн одоо хүүг бууруулж хугацааг нь уртасгах тухайн асуудал одоохондоо зөвхөн судалгааны төвшөнд яригдаж байгаа юм. Нөгөө талаас арилжааны банкуудын олгож байгаа санхүүгийн хамгийн том бүтээгдэхүүн нь ипотекийн зээл болоод байгаа. Сүүлийн 5 жилийн хугацаанд зээлийн эрэлт 10 дахин зээлэгчийн тоо 5 дахин нэмэгдсэн болохыг Монголын ипотекийн корпорац мэдээлсэн. Хамгийн том, хамгийн хурдан өсөлттэй ипотекийн зах зээлийг тэтгэврийн сангаа холбож, тэтгэврийн сангаа мөнгөчлүүлснээр бас орон сууцны зээлийн тогтвортой тасралтгүй үргэлжлэх тогтолцоо бүрдүүлэх боломжтой болно гэж эрх баригчдын зүгээс бас үзэж энэхүү хуулийн төслийг баасан гарагт өргөн барихыг засгийн газрын хуралдаанаар дэмжсэн. Ипотекийн зээлийн үрийн үлдэгдэл 2013 онд 2 их найз төгрөг байсан бол 2015 оны сүүлээр
тэр 3.4 их найз төгрөгт хөрсөн байна. За дотоодын нийт бүтээгдэхүүний 20% тэнцэх орон сууцны санхүүжилтийн тогтвортой тогтолцоо бий болоод байгааг Монголын ипотекийн корпорацийн зүгээс онцолж байна. За энэхүү хуулийн төслөөс гадна ипотекийн сан тэтгэврийн сан болгоход чиглэгдсэн хуулийн төслийг өргөн байхаар засгийн газрын ээлжит бус хуралдаанаар шийдвэрлэж төслийг дэмжсэн байна. Ирээдүйн тэтгэврийн нөөц сангийн тухай хууль батлагдсанаар тэтгэврийн нөөцсөн байгуулж нэрийн дансны тодорхой хэсгийг хөрөнгөжүүлснээр хуримтлалын суурийг тавих цаг хөрөнгийн зах зээлд урт хугацаатай их үсрүүд нэмэгдэх төрөөс иргэдэд үзүүлэх орон сууцны хөнгөлөлтийн бодлогыг үүнтэй уялдуулан хэрэгжүүлэх боломж бүрдэх юм байна. За мөн ирээдүйн тэтгэврийн нөөц сангаас орон сууцны ипотекийн зээлэр баталгаажсан үнэт цаасыг худалдан авах тодорхой шаардлага шалгуур нөхцөл хангасан иргэдэд орон сууцны ипотекийн зээлийн урьдчилгаа төлбөрийн хөнгөлөлт үзүүлэх зэрэг үйл ажиллагааг хэрэгжүүлснээр ипотекийн санхүүжилтийг тогтвортой үргэлжлүүлэх нөхцөл бүрднэ гэж үзэж байна гэж засгийн газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах албаны зүгээс бол мэдээлсэн байна. За хамгийн сүүлийн тоон баримтуудыг харахад одоогийн байдлаар 8% хүүтэй орон сууцны зээлийн үлдэгдэл 2.4 их найд төгрөг байгаа. За энэ мөнгөөр нийгмийн даатгалын сан мөнгөжүүлж тэтгэврийн сан бүрдүүлснээр орон сууцны зээл олголт тасралтгүй үргэлжлэх боломж бүртгэс гадна энэ сангаас бас давхар хөрөнгө оруулалт хийж хөрөнгийг бусад орнуудын жишгээр өсгөх боломж бүртгэх юм а. Энэ 7 хоногт дотоодод анхаарал татсан бусад онцлох мэдээллийг маш товчхон танилцуулъя. За энэ оны 1-р сарын 1-ээс нэмэгдсэн өртгийн албан татварын тухай хуулийн шинжилсэн найруулга зэрэг бие даасан 9 хууль хэрэгжиж эхэллээ. Далд эдийн засгийн 30 хуваар бууруулах нэмэгдсэн өртгийн албан татварын тухай хуулийн шинжилсэн найруулгаар иргэд төлсөн нэмэгдсэн өртгийн албан татварынхаа 20% жилийн эцэст буцаан авах боломжтой болохоос гадна сард нэг удаа цуглуулсан баримта e-баримт цэгийн цахим хуудасаар орж баталгаажуулснаар 22 тэрбум төгрөгийн шагналын самтай суглаанд оролцох боломжтой болох юм. Судалгаагаар нэг үргэлжилт 265 мянган төгрөгийн нэмэгдсэн өртгийн албан татвараа буцаан авах боломжтой болох нь тогтогдсон байна. Засгийн газрын тогтоолын дагуу мигмар гаригаас 2-р сарын 5-ыг хүртэлх хугацаанд түүхий арьс ширийг тэр дундаа адууны ширийг экспортод гаргаж эхэллээ. Сарын хугацаанд 200 мянган орчим адууны ширийг экспортод гаргах боломжтой гэж үйлдвэрлэгч бэлтгэл нийлүүлэгчид үзэж байна. Бодын ширийг боловсруулж экспортод гаргахад үнэ нь 2 дахин нэмэгддэг байна. Сарын хугацаатайгаар арьс ширийг түүхийгээр нь экспортод гаргах засгийн газрын тогтоол сунгагдах юм бол үндэсний үйлдвэрлэгчдэд сөрөг нөлөө үзүүлэхээр байгааг Монголын арьс ширний үйлдвэрлэлийн холбооноос мэдээлсэн юм. 2015 онд хөдөө аж ахуйн биржид 179 удаагийн арилжаа явагдаж 431.7 тэрбум төгрөгийн гүйлгээ хийгдсэн байна. Өөрөөр хэлэх юм бол өдөр тундчаар 2.4 тэрбум төгрөгийн арилжаа явагдсан болохыг хөдөө аж ахуйн бирж мэдээллээ. Хэдийгээр арилжааны тоо 2014 оныхтой ойролцоо байсан боловч арилжааны нийт үнийн дүн өмнөх жилийн муу үеэс 22 хувиар буурсан байна. Хөдөө аж ахуйн биржээр өнгөрсөн 0 ураас гадна улаан бодо зэрэг 10 орчим төрлийн бүтээгдэхүүний арилжаа хийсэн мөн оны сүүлээр тооцож эхэлсэн MAPEX индекс анх танилцуулснаас хойш хамгийн дээд цэгт хэлбэлцэж байна. За Монгол Улсад санхүүгийн мөчлөг тохиож байгаа энэ үед хуримтлалд суурилсан мөчлөг сөрсөн бодлого хэрэгжүүлэх шаардлагатай байгааг санхүүгийн тогтвортой байдлын тайланд тусгасан байна. Монгол Улсад санхүүгийн мөчлөгийн бүтэн одоо мөчлөгийн хугацаанд дунджаар 4-5 жил байна. За энэ нь бизнесийн мөчлөгтэй харьцуулахад 2 дахин их, хэлбэлцлийн хувьд харин 3 дахин өндөр байна гэсэн үг юм. Харин эдийн засгийн урт хугацааны тогтвортой өсөлтийг хангах хуримтлалыг үүсгэх үр дүнтэй арга замын нэг нь ипотекийн зээл болж байгаа юм. Зээлд хамрагдсан өрхийн хэрэглээний 45% нь ипотекийн зээл хэлбэрээр хуримтлал олж байгааг Төв банкны зүгээс онцолж байгаа маа. Түүний донд хувьчлахаар төлөвлөж байгаа 8 компани нэг болох Монгол Шуудан Хувьцаат компани төрийн өмчийг хувьчлах тухай улсын хурлын 70-р тогтоолын дагуу Монголын хөрөнгийн биржид бүртгүүлж нээлттэй хувьцаат компани боллоо. Компани анхдагч зах зээлд 33.8 сая ширхэг хувьцааг санал болгож 6.2 тэрбум төгрөгийг татан төвлөрүүлж чадсан байгаа. Анхдагч зах зээлийн арилжаагаар нийлүүлэлтээс 2 дахин их хэмжээний худалдан авах санал ирсэн нь Монгол Шуудан компани хувьцааны эрэлт өндөр өснийг харуулж байна. Хөрөнгийн зах зээлийн туршлагыг харахад анхдагч зах зээлд эрэлт ийм өндөр байх нь хоёрдогч зах зээлд үн цаашид өсөх магадлалыг нэмэгдүүлдгээ гэж үздэг юм байна. За энэ 7 хоногийн онцлох мэдээллийг би та бүхэнд үргэлжлүүлэн хүргэсээр байгаа. Мэдээж хөрөнгийн биржийн энэ 7 хоногийн арилжааны багц мэдээлэлд өсөлтлөг хөрөнгийн салбартай холбоотой мэдээлэлч бас анхаарал татсан байгаа. Энэ 7 хоногийн үед ипотекийн зээлийн хоёрдогч зах зээлийг хөгжүүлэхэд чухал нөлөөтэй Миг Холдинг хувьцаат компани үнэ цаас хоёрдогч зах зээлд анх удаагаас арилжсан 7 хоног байлаа. Миггийн хувьцаа эхний 7 хоногт бол 76.8 сая төгрөгт арилжих үнийн дүнгийн үзүүлэлттэйгээр тэргүүлсэн ба за даваа пүрэв гаргуудад тоо ширхгээр тэргүүлж хамгийн идэвхтэй арилжсан
гэсэн хувьцаагаар бол нэрлэгдсэн болохыг та бүхэн самар дээрээс харж байна. Миколтын компани хувьцаа 7 хоногийн өдөр бүр бас тодорхой хэмжээний захиалгатаагаар арилжаа хийгдэж байсан байгаа. Ханшид түрүү гаргаас бусад өдөр ханш чангарснаар арилжаж эхэлсэн нэрлсэн үн болох 12 сая төгрөгөөс өсч шинэ 7 хоногийн арилжааг 12210 төгрөг дээрээс эхлүүлэх гэж байна. Микинг хувьцаа нь анхны 1-р ангилын хувьцаа гэдгээр бас онцлог болохыг та бүхэнд энэ дуулах зүйтэй баг. Төрөнгөө бирж дээр 235 хувьцаат компаниас 148 нь 3-р ангилалт, 86 компани нь 2-р ангилалт бас хамаарч байгаа юм. За тэгвэл дотоодод ийхүү орон сууцны урт хугацаатай одоо санхүүжилтийн тогтвортой тогтолцоог бүрдүүлэх тухай мэдээлэл анхаарал татаж байгаатай зэрэгцээ харин төгөргийн ханш ам долларын эсрэг өмнө нь байгаагүй хамгийн доод хэмжээнд хүрч суларсан үзүүлэлт байлаа. Өөрөөр хэлэх юм бол ам доллар эсрэгээрээ энэ хэмжээгээр бас чангарсан үзүүлэлт дээр 7 хоногийн хамгийн сүүлийн зарлагдсан ханшийг харах юм бол 1998.61 төгрөг 1 Америк доллартай тэнцсэн үзүүлэлттэйг орол зарлагдсан 7 хоногийн трендийг харах юм бол 7 хоногийн эхнээс хойш тасралтгүй төгрөг суларч ам доллар чангарсан ийм үзүүлэлттэй. Тэгэхээр энэ 7 хоногт зарлагдсан 2 удаагийн гадаад валютын дуудлага голтаагаар мигмар гарагт 16.3 сая Америк доллар, пүрүү гарагт 10.7 сая Америк долларын нийлүүлэлтийг Төв банкнаас арилжааны банкудад хийсэн ийм үзүүлэлттэй байна. Харин ипотекийн зээл нь хоригдлуулж сураагүй Монгол улсыг хоригдлалтаа болгоход чухал нөлөөтэй гэж салбарынхан үзэж байна. Харин зээл олголтыг эхлүүлэхгүй цаг алдах нь эдийн засгт ямар нөлөөтэй байж болох талаар салбарын төлөөлөлтөд ярилцсныг хөлбрийн дараагийн хэсэгт хүргэнэ. Маш хурдан шийдвэр гаргасан нь аюул чухал. Тэгэхээр 8% хүүтэй зээлийг одоо 6 болгоно уу, 7 болгоно уу те. Тэгээ уурчлага төлбөр нь 10, 20 гэдгээс илүү хамгийн гол нь хурдан цааш нь өргөжлүүлэх нь бол иргэд буюу хувьчлийнх нь нэлээд чухал.